хуулийг харлаа л да. Тэгээд энэ хуулиар яг өнөөдөр Монгол улсад үүсцэн байгаа энэ асуудлыг шийдэж чадах юм уу? Мөхөдр сайтай. Энэ хууль та нар өргөн барьхаас өмнө өчөөсөн ажил, энэ чинь барилгын сайтын үед өргөн барьсан хууль юм ба шүү дээ. Тэгээд та нар чинь шинэ сайт томилогдсон, одоо шинэ яам ажиллаж байгаа. Та нарын ярьж байгаа юм бол харин энэс илүү их том юм яриад байсан гэж би санаад байна. Өмнө барьсан одоо энэ хуулийг үргэлжлүүлээд ингээд явах нэр нь ямар одоо үр дүн авчрах юм бэ? Мөхөдрсэй та. Өөрөө чи яриад байсан үсээд байсан юмар энэ хуулийг ч нөл шийдэж чадахгүй шүү. Ийм жижиг хүрээнд одоо нэг аймаг нийслэлийн ерөнхий архитектор хиндэ явах уу гэдэг ийм жижиг хүрээнд эргэсэн асуудлаар ингээд нэг юм хууль том энэ ч маш том хууль шүү дээ. Өнөөдөр Монгол улсад үүсцэн байж байгаа энэ агаарын бохирдол, хөрсний бохирдол, энэ төгжрэл, энэ дэд үтсийн хоцрогдол, энэ бүхэн чинь ерөөсөө л энэ өнгөрсөн хугацаанд Монгол улсад энэ хот төлөлтийн бодлого алдагдсан нь гайн өнөөдөр ингээд бид нар бүгдээрээ эдлээ сууж шүү дээ. 3.2 саяхан 60% нь Улаанбаатар хотод. Үлдсэн нь тэгээд 21 аймаг 330 сум. Сумдаас авахуулаад бүх асуудлууд байгаа байхгүй юу? Ерөөсөө энэ бусад улсуудын тогтолцоо харахад бол тэгэл 1-р төлөвлөлт, 2-р төлөвлөлт, 3-р төлөвлөлт гэдэг ийм зарчим барьж явуулт юм байна. Тэгээ таны энэ өргөн барьсан одоо өргөн барьсан ч яг одоо ингээд тайлбар хийх гээд байгаа энэ хуулиар чинь бол өнөөдөр энэ Монгол улсад үүсцэн байж байгаа энэ асуудлуудыг яг одоо яг яаж хийх вэ? Би нэг яаж хийх нь ингээд байхан хайдал та нэг 56 хуулийн давхар талх хэл зөрчлүүд арилгах юм байна гэсэн нэг ийм зүйл байгаад байгаа. Яг одоо энэ хууль батлагдаж гарснараа өнөөдөр энэ сумн дээр энэ хот төлөвлөлтийг хариуцах, аймаг дээр хот төлөвлөлтийг хариуцах, нийслэл дээр хот төлөвлөлтийг хариуцах энэ хот төлөвлөлтөн дээр үүссэн, өнөөдрийн үүссэн нөхцөл байдлуудыг чинь бид нар ер нь яг яаж шийдэл нь яг ямар шийдэл харагдаад байна. Биндээс ерөөсөө шийдэл харахгүй. Ерөөсөө л нэг хэдэн бичиг цаасны стандарт урдхийнхаас нэг жайхан сайжрах юм байна. За нэг хэдэн хуулийн хийдлийг наан цан арилгаж байгаа юм байна. Энэ том хууль дээр энэ бодлогын Дэлхийн банк гэдэг юм уу, Азийн хөгжлийн банк гэдэг юм уу, энэ олон зуун жилийн хот байгуулалтаараа хөгжсөн энэ улс орнуудын бодлогын одоо зөвлөмжүүдийг бид нарын хуулийн дээр зааж өгөхгүй юм. Бид нар чинь нэг хотын нэг 20 30 жил зүйлийн үед нэг ингээд хот барих гэж оролдож байгаа л юм айл шүү дээ. Тэгээ сумын засаг дарга өнөөдөр энэ аймгийн засаг дарга нарын аймгийн төвийн сумын засаг дарга нар бол юу хийдгүүл газрын наймын асуудал хийдэг шүү дээ. Өөрөөр томоор сэтгэж байгаа юм юу ч байхгүй. Иргэдийн 0.07%-ийн газрыг л иргэд авах нэг эрхтэй. Бусдаар бол ямар ч тэр нэг одоо цаашдаа бол энэ аймаг сумын төвдөр цэцэрлэг сургууль байх газаргүй болчихсон шүү дээ одоо. Бүгд тэ хачаалаад авцсан. Улаанбаатар хотод биш аймгийн төвд. Цаашдаа одоо ингээд цэцэрлэг сургууль, ногоон байгууламж, эмнэлэг барих газаргүй болж шүү дээ. Гэтэл хідэн гагаар нэг хасцсан. Ийм бодлого төлөвлөлт өнөөдөр Монгол улсад үүсчихэд байхад бид нар энийгээ засахгүй л чинь энэ юм биш үү? Ирэх цаг орчноо засахгүй л чинь энэ юм биш үү? Цаашдаа одоо үндсэн хуулийн өөрчлөлтөөр аймгийн төв болно. Аймгийн төв бол. Аймгийн төвд маань хот болно. Зайшгүй одоо тэр хот болоход барих хууль чинь энэ байхгүй юу? Тэгэхэд ганцхан нэг ерөнхий архитектор хэн тавих уу гэдэг энэ асуудал яриад ингэ сүлддэг бол ингээд төлийн хангалтгүй биш. Төлийн хангалт. Энд дээр би тодорхой хариултуудыг авъя. Өнөөдөр Монгол улсад үүсцэн байгаа энэ бодлогын хот төлөвлөлт төр үүсцэн өнгөрсөн хугацаанд үүссэн асуудлыг ямар эрх зүйн шинжилгээ хийх юм шинжилгүүд орж ирж байгаа юм бэ? 1 2 3 4 5 гэдэг хэлээд өгөөч. За 85 дугаар микрофон дээр Мөхөтрсэй хариулъя. За энэ хамгийн гишүүн асуултанд хариулъя. Ер нь хот төлөвлөлтийн харилцаа гурван хуулиар зохицуулагдж байгаа. Энэ бол хот байгуулалтын хууль, хот асууны эрх зүйн байдлын тохиол, хотыг дахин хөгжүүлэх тохиол. Ер нь энэ гараад байгаа асуултууд дандаа бас хотыг дахин хөгжүүлэх хууль одоо 2015 батлагдсан. Бас тэр харилцаа бол байгаа. Энэ хот байгуулалтын бол 98 батлагдсан, дараа нь 2008 батлагдсанаас хойш өнөөдрийн хооронд хотыг байгуулах маш олон шинэ харилцаанууд бий болсон юм аа. Одоо шинэ хот байгуулалтын нь бол үндсэн хууль нь байгаа. Бидний бас нэлээд асуугаад байгаа асуулт бол хотыг дахин хөгжүүлэх хуультай холбоотой бас асуултууд гараад байгаа. Одоо энэ хот байгуулалтын хууль нь бид нар шинжилж оруулсан хэд хэдэн асуудлыг хөндөж оруулсан юм аа. Нэгдүгээр бүсчлэл. Алийн хотуудын бүсчлэлийг гаргаж өгснөөрөө тэр хотуудын одоо бүс нутгийн хөгжлийн ерөнхий төлөвлөгөө хэчигдсэн ерөнхийлөө одоо энэ бүсчлэлөө тогтоож оруулж өгье. 9 бүсчлэлийг бид нар оруулж ирсэн. Орон сууцны үйлдвэрлэлийн аюул жуулчлал юм. Дараа энэ бүс нутгийн төлөвлөлтийг оруулж өгч байгаа. Ер нь тогтолцооны үед энэ хуамын нутгийн сүрслэлтийн ерөнхий төлөвлөгөөсөө улбаалаад доошго хотын
хотын ерөнхий хөгжлийн ерөнхийлөгөө, хотын хэсэгчлэлийн ерөнхийлөгөө, баримтжилийн төлөвтэй гэдэг энэ өнгөрсөн хугацаанд гарч ирсэн энэ зайлшгүй хийгдэх ёстой энэ тогтолцооны асуудлуудыг бид нар бол оруулж өгсөн. Удирдлагын нэгдсэн тогтолцоо гэж ярьж байгаа сая Сүхбаатар гишүүн асуулсан асуултанд хариулсан. Он хотуудын ер нь архитекторыг одоо тухайн орон нутгийн удирдлагаас хамаарч томилгож байгаа асуудлыг мэрэгжлийн болёо гэсэн бид асуултыг бол гаргаж өгч байгаа. Энд хяналт шинжилгээ ер нь хаягдсан байгаа юм аа. Бид нар энэ батлснараа 2 жил тутам хэрэгжилтийг хяндаг болъё. Нөгөө ерөнхийдлгүүний хэрэгжилтийг энэ хэрэгжилтийг хяндаг тогтолцоо байхгүй байгаа гэсэн. Тэгэд одоо хариуцлагын тооцдаг болъё гэдэг 2008 оны энэ хуулийг одоо бас нэлээд хариуцлагаж болж олон толгож орж ирж байгаа. Тэгэр энэ ихэнх одоо бас хүндэгдөд байгаа асуулт гэр орлын дахин төлөвлөлт энэ асуудлууд бол ашиглалтын шаардлага онхоо байгаа байшин алдаа оноо яах вэ гэдэг бас нөгөө талд нь хотыг хоцорын газрыг дахин хөгжүүлэх хуулийн холбоотой харилцаанууд байгаа юм аа. Тэгэр өнөөдөр энэ хот байгуулах тухай хуулийн шинжилсэн найруулга бол үндсэн гол тогтолцоонуудыг энэ ирэх үүргүүдийн оруулж өгч одоо шинжилсэн найруулж байгаа хэлбэр юм аа. За, их амглан гүшүү. 1 минут. Окей, тодруулъя. За, яг хөө хоцорын газруудын бүсчлэлийг ингээд нэг юм хуулиар хүчээр хийж болох байх л та. Гэхдээ энэ бол эдийн засгийн тогтолцооны асуудал байхгүй. Тэнд зах зээл бий болох уу? Тэнд хүн амьдрах нөхцөл бий болох уу гэдэг. Зүгээр ингээд нэг юм мэрэгжлийн гэдэг юм уу зүгээр нэг юм бүсчил татаад, нэг горьх татаад ингээд гортик татаад ингээд орчих болохгүй л дээ. Тэрвээрээ нэг хот өгчихгүй тэнд зааснаар чи тэнд очиж амьдрах гэснээр хүмүүс тэнд очиад амьдрчихгүй л дээ. Тэр энэ чинь бол энэ цогцоор нь харах асуудал байхгүй, бодлогын цогцоор нь харах асуудал байхгүй. Зам, эрчим хүч тийм ээ? Одоо тэр бүх асуудал хотын тэр бодлого чинь бүгд тэрэ цогцоор байна. Тэгэхээр энэ хуулиар тэр бүх юмнууд чинь одоо бүгд тэрэ цогц бодлого явуулж чадах юм. Одоо дэлхийд чинь энэ маш том технологийн дэвшил бий болчиход байгаа шүү, байж шүү дээ. Google Map тийм ээ? Одоо багийн газар зүйн төлөвтэй хүртэл бид нар энэ технологи хийж болно шүү дээ. Тэр энэ хуулийн зохицуулалт дээр ч одоо энэ технологийн уус орон дүүсцэн дэхэн. За 83 дугаар микрофон дээр магнас өрөнд арах нэмээд хариулчихо. За нэгэн болон гишүүний тодруулууд нэмж хариулъя. За сая ер сайдын хэлсэн дээр нэмж давхцуулахгүйгээр хэлэхэд ер нь энэ хот байгуулалтын хуулийн амин сүнс нь өөрөө төлөвлөлт байгаа. Тэгэхээр бид нар энэ төлөвлөлтийн асуудлаа ер нь бол онцгойлон одоо анхаарч нэлээд дэлгэрэнгүй хийдлгүүгээр одоо асуудал орулж ирсэн. За тэгэд энэ төлөвлөлтийнхаа баримт бичгүүдийг сая сайд хэлсэн 2 жил тутам хяналт шинжилгээ хийнэ. А тэрнээс гадна хэн боловсруулах вэ? Яаж боловсруулах вэ гэдэг гол асуудлуудаа оруулаад тэгээ хэрэгжилтийн онцгойлон анхаарах хэрэгтэй гэдэг энэ хоёр талаас нь авч үзсэн. За бид нар бол бүс нутгийн хот төлөвлөлтийн хүрээлэн гэж одоо хуучин байсан энэ ажхуйн тооцоод үйлдвэрийн газраа гаргаж ирээд энүүгээрээ 8 одоо төлөвлөлтийн баримт бичиг байна. Энэ 8 төлөвлөлтийн баримт бичиг болгон өөрөө хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөтэй байна. Тэгээ энэ 8-аас хамгийн гол юм гол хэсэг болох хүн ам нутгийн сүрэгшлийн хөгжлийн ерөнхий төлөвлөгөө бол 15-аас 20 жилийн хугацаатай их том юу гаргаж ирээд. За, их хамглан гүшүүн 1 минут. Гэхдээ та нарын энэ хүсэж байгаа юмнууд чинь ажил хэрэг болоосоо л гэж би хүсэж байгаа байхгүй юу? Ажил хэрэг болоосоо гэж. Тэгэхээр одоо ингээд баахан төлөвлөлтүүд ярьж байна. Монгол улс 330 сумтай. Өнөөдөр энэ 330 сумаас хэдэн сум нь өнөөдөр ерөнхий төлөвлөлттэй? 21 аймаг ч гэсэн ерөнхий төлөвлөлтгүй сууж байгаа шүү дээ. Ерөнхий төлөвлөлтгүй сууж байгаа. Тэгэхээр одоо эдийн засгийн ямар санхүүжилтийн их усүр за ерөнхий төлөвлөгөө хийх юм байна. 2 жил тутам янах юм байна. За тэр ерөнхий төлөвлөгөөг ямар их усүрээр хийх юм? Тэгэл аймагт нь суманд нь үүрэг болгоод өргөчлө тэн чинь мөнгө байхгүй шүү дээ. Ямар ч мөнгө байхгүй шүү дээ. Өнөөдрийн 20 жилийн бидний алдсан алдаа ч ерөөсөө тэнд байгаа шүү дээ. Төлөвлөлтгүй өгчих гэж оролдсон. Урсгалаараа өгчих гэж оролдсон. Хин нэгэн даргын хүсэл эрмэлзлэр өгчих гэж оролдсон. Тэгэл өнөөдөр монголчуудын өнөөдөр байгаа асуудал юм аахгүй юу? Утаа, хөрсний бохирдол, түгжрэл, энэ бухимдал, стресс. Тэр чинь энэ хуулиар зохицуулагдаж чадах юм уу? Тэр За, гүцгээд хариулчих. 83 дугаар микрофон дээр. За, бүс нутг хот төлөвлөлтийн хүрээлэн байгууллаад бид нар энэ хуулийн 6-гийн 2-1-ээс 2-4 хүртэл энэ одоо энэ хэсгийг болохоор зэрэг одоо юу
энэ манай энэ хүрээлэн боловсруулъя. Бид нар өнөөдөр тусгай зөвшөөрөлтөд аж ахуй нэгж байгуулгаар боловсруулад өнөөдөр 180 сум нь ерөнхий төлөвлөгөөтэй байгаа боловч яг өнөөдөр бол шаарлах хангахгүй байна гэсэн ийм одоо дүгнэлтэнд хүрсэн судалгаа хийгээд. Тэгэхээр төрийн эрх үхий одоо хариуцлага хүлээх байгууллага нь өөрөө шинжлэх ухааны үндэслэлтэй хийхгүй бол бас болохгүй байна гэдэг ийм юунд хүрсэн. За санхүүжилтийн эрх үүсвэрийн бол бид нар олон талаас зааж гисэн олон улсын одоо зээл тусламж, за тэгээ улсын төсөв, орон нутгийн төсөвгээ тал өрөөсөн зааж гисэн байгаа. За. За одоо санхүүгийн Ганбаатар гүшүү асуулт асууя.